Үзэгч та бүхэнд бид мэдээллийн хөтөлбөрөөр дамжуулан за орон сууцны 1 метр квадратын үн дүүрэг дүүрэгт ямар үзүүлэлттэй байгаа талаар мэдээллийг хүргэдэг уламжлалтай. Тэгвэл бидэнтэй хамтран ажиллагч Master Properties компаниас ирүүлсэн судалгаагаар за өнгөрөгч 7-р сард орон сууцны 1 метр квадратын үн ямар байсан талаар мэдээллийг одоо хүргье. Өнгөрөгч 7-р сарын байдлаар за нийслэлийн хэмжээнд 46029 айлын 230 төсөл бол борлуулагдчих байсан байна. За үүнээс 202 төсөл нь за 44940 айлын шинэ орон сууц байсан бол за үлдсэн нь бол за амны орон сууц буюу айлын хауснууд байсан гэдэг мэдээллийг за Master Properties компаниас өгч байна. Тэгэхээр түрүү өгсөн мэдээлэлээр бол 2014 оны 7-р сард жилийн өмнөх байдлаар орон сууцны 1 метр квадратын үн бол 2,345,000 төгрөгт хэлбэлцэж байсан. Яг жилийн байдлаарх одоо өнөөдрийн дүн бол 2,250,000 төгрөг болтлоо бурууд байгаа маа. Тэгвэл өнгөрөгч 7-р сард орон сууцны шинэ орон сууцны үн ямар байсан талаарх мэдээллийг бид бүхэн та бүхэнд илүү дэлгэрэнгүй графикаар үзүүлье. Тэгэхээр орон сууцны одоо үнийн дүнгээс харж байхад за ер нь бол хан уул дүүрэг болон Сүхбаатар дүүрэгт за хотын төвийн бүсийн дүүрэг гэдэг утгаараа бол орон сууцны метр квадратын үн бол өндөр үзүүлэлттэй харагддаг. За эндээс бол бид бүхэн бас 6-7-р сарын дүнг харьцуулсан байгаа учраас сар сараар орон сууцны метр квадратын үн хэрхэн бас хэлбэлзэж байгаа талаарх мэдээллийг та бүхэн харж байна. За түрүү хэлсэнчлэн Сүхбаатар дүүрэгт бол 2,758,000 төгрөгөөр 1 метр квадрат шинэ орон сууц бол худалдаалагдаж байгаа маань. За харин хамгийн үнэтэй тооцогддог хан уул дүүргийн тухайд бол за байршлаасаа хамаарат 2,547,000 төгрөг болсон байна. За харин Баянзүрх дүүрэгт бол 2,195,000 болсон байна. За харж байгаа бол өнгөрөгч 6-р сарын байдлаар за орон сууцны 1 метр квадратын үн 2,195,000 байсан бол 7-р сард 2,200,000 төгрөг болжээ. За харин Сонгон Хайрхан дүүргийн тухайд бол за өнгөрөгч сард 6-р сард 1,564,000 байсан бол за одоо энэ 7-р сард 1,556,000 гээд ер нь бол дүүрэг дүүргийн одоо үнийн дүнгээс харж байхад тодорхой хэлбэлцэлтэй. За зарим дүүрэгт бол нэг 10 гаруй ч юм уу 20,000 төгрөгөөр нэмэгдэж байхад за зарим дүүрэгт бол бас 20,000 төгрөгөөр бол буурсан үзүүлэлтийг дараах графикаас харж байна. Тэгэхээр орон сууцны үн бол налайх дүүрэгт бол хамгийн хямдхан буюу за 7-р сарын байдлаар 1,269,000 төгрөгөөр бол борлуулагдж байсан мэдээлэл байна. Тэгэхээр бид бүхэн та бүхэн мэдээллийг хүрэхэд бол за ямар ч гэсэн 46,029 айлын орон сууцны борлуулалт за өнгөрөгч 6-р сард хийгдэж байгаагаас 44,940 нь бол шинэ орон сууц шинэ одоо айлын орон сууцнууд байгаа. Тийм учраас одоо шинэ орон сууцыг сонгож байгаа айл өрхүүдийн хувьд бол орон сууцны мэдээлэл дараах байдалтай байна. За харин өнгөрөгч 7-р сард хуучин орон сууцны одоо үнийн дүн ямар байсан талаарх мэдээллийг хүргэе. За одоо хэрэглэгчд орон сууц авахар зэхэж байгаа хүмүүсийн хувьд бол бас хуучин орон сууц худалдан авах нэлээд хандлагатай байдаг. Тэгвэл 1, 2, 3 өрөө байр бас байршлаасаа хамаарат дараах байдлаар өнгөрөгч 7-р сард хэлбэлцэж байна. Тодруулах юм бол за бидний бас түрүү хамгийн үнэтэй тооцогдож байсан Сүхбаатар дүүргийн хувьд бол өнгөрөгч 7-р сард за орон сууцны 1 метр квадратын үн бас яг одоо хамгийн үнэтэй тооцогдсон хэвээрэн. Жишээлбэл нэг өрөө байр бол 70,700,000 төгрөөр худалдаалагдаж байна гэж Master Properties компаниас бол судалсан байна. За харин 2 өрөө орон сууцны тухайд бол 120,600,000 төгрөгөөр бол худалдаалагдаж байжээ. За үүнийг бас та бүхэндээ дэлгэрүүлэн хүргэх юм бол за Баянгол дүүрэгт бол орон сууцны дундаж үн бол 1 өрөө байр нь 60,800,000 төгрөг байх шигтэй. За энэ нь бол бас өнгөрөгч 6-р сараас тодорхой хэмжээгээр бол өссөн үзүүлэлт байгаа маа. За харин Сонгон Хайрхан дүүргийн хувьд бол 2 өрөө байр бол 73,000-аар худалдаалагдаж байсан. За өнгөрөгч 6-р сарын байдлаар бол Сонгон Хайрхан дүүрэг бол одоо 2 өрөө орон сууцны үн бол 67,800,000 байсан баг шигтэй. Тэгэхээр бид бүхэн та бүхэнд бас 8-р сарын одоо орон сууцны 1 метр квадраттын дундаж үн ямар байсан талаарх мэдээллийг 9-р сард одоо хүргэн тэр үед бас 8-р сард болон 7-р сарыг харьцуулж өргөх учраас та бүхэн бас орон сууцны худалдан авалт хийхээр зэхэж байгаа бол бас эдгээр мэдээллийг дэлгэрэнгүйгээр нь хүлээн авах боломжтой байгаа маа. За ямар ч үсэн ирэх одоо 3 жилийн хугацаанд бол орон сууцны илүүдэл бол 30 гаруй мянгад хүрнэ гэж бол барилга хот байгуулалтын яамнаас мэдээлсэн байгаа. Тийм учраас бас цаашдаа бас энэ эдийн засгийн инфляци тодорхой хэмжээг өсөж байгаа үед за орон сууцны үнд буурч байгаа учраас үзэгч та бүхэн бас сонголтоо хийхээ хүсэж байна. Анхааралтай байсан явдал баярлалаа.